Та энд гэлдээ. Энэ парк нь муу юм уу, чи яг мэдэж байгаа юм? Мөн парк мөн бохоо та хараач. Би яаж мэдх юм? Мөн бохгүй. Энд л гэсэн. За, тэгвэл хөөе. Эндээ зогсоод хүлээе. Зогсоо хүлээе гэж. Үгүй бас паркаас гараа авчиж магадгүй тий. Найзтайгаа ирж байгаа зөө. Мэдэхгүй. Тэр би мэдэхгүй шүү дээ. Найзтайгаа ирсэн. Тэгэх юм чи найз охинтой болчихно. Тий. Үгүй найз нь бас нэг юм бодоод наа. За. Хоёулаа ресторанаас цүнхээ аваад фото очих дөө. Жоохон бутраадах юм биш үү? Яах юм? Кристалтай өөрхий уулзъя л да, өөрхий миний маар юу ч хэлэх юм билээ бас, тийм биз дээ. Өө, ах дүү нарын залсан юм. Хөөш! Хөөш! Энэ маа найз охин уу? Харин кристалл мөн. Мөн үү? Үс нь мөн биш үү? Мөн тэ? Мөн байна. Хүнээс очих уу? Аа? Очих уу? Чи очооч. Цуг явъя л та. Аа? Чи одоо яах таа бүш. Аа? Өөй. Энэ мөн биз дээ. Мөн шүү дээ. Чамааг асууж манай луу өдөрт 17 хүн ирж байна аа. Чи боль доо, наа чи намайг гардаад штэ. Хөөш. Ой. Чум одоо яагаад найз охин дээр ирэхэд байгаа юм бэ? Хэн бэ чи? Дараа найз залуу юм уу? Өөй, өдөөний залуучуудаа. Энэ охиныг чи асууж манайд өдөрт 17 хүн ирж байна аа. Энэ эмэгтэй чинь ийм та хоёр шиг юм хөдөөний залуучуудыг наманж мөнгөний саадаг байхгүй юу? Яасан, чатаар танилцсан уу? Дуусах хүртэл нь саана. Тэгээд хаяна мэдэв үү? Аятайхан байга дээр яв. Одоо би энэ чи аваа яв. За яв. Ой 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 ой. Одоо чам амаас айхгүй шүү нөө. Хм? Энэ хоёрын нүдний тэн багадаад байгаа юм багт. Аа? Хөш. Яах гэдэг юм даа? Аа? Ой. Йоо. Йоо. Оо. Одоо би чам амаас айхгүй үзчихгүй би. Тагж Одоо би чам амаас айхгүй шүү. Хүрээ нөгөө нүд чи. Хүрээ тэр. Дахиад босоод ир. Оо. Босоод ир. Босоод ир. Оо. Тайван бай хайраа. Маа Өгөө. Аа, үцгөө. Тайван бай, тайван бай андаа. Хүн алчих. Ой. Аа. Босоод ирээч. Оо. Үзчихье. Хүрээд ирээч. Үзье чи. Үцгөө. Наашир. Үзье. Үцгөө. Наашир. Үцгөө би. Наашир. Үцгөө би. Йоо, за ёо. Та хоёр За би яг тайвар явъя. Аа? Явъя тагаа. Та хоёр ёстой хачин болно шүү заяа. Тэгж штэ би сая. Яана. Ой. Цүнхээ авчи. Тэгээ бид хоёр угаасаа отоо хуцлаад. Цүнх мөнх байхгүй. Чамд байгаа гэвстэй. Байгаа гэвстэй чамд. Байхгүй. Ой, тү мөнгө хаана? Мөнгө хаана? Бид хоёроо мөнгө хаана? Үрцэн штэ. Энэ яа? Би чам би одоо энийг би чамд цагдаад өгнө үү? Цагдаа магдаа чинь тоохоо больчихсон штэ. Өгөхгүй дөө. Энэ ямар би уцаа тэр би одоо яг цагдаа дуудана заа. Би чи ямар аймар луйварчин хүүхэн бэ чи? Ариггүй. Ариггүй. Юу гэсэн үг вэ? Яах. Буянаараа болох. Явъя. Оо, чи ямар. Чи уулна. Сайн хүнтэйгээ учруул хөөрхөн охин шүү дээ. Чиний төлөө бүхнээ зориулсан мэдэхүү. Жаргалын бидний зүйлээсээ мартах жинхэнэ хайрыг хүснэ. Хүүе. Хаагуур юугаа яриа яваад байгаа юм бэ? Утас муцаа яачихсан, яагаад холбогдохгүй байгаа? Юу, ариг хоёр найз нь нутаг буцъя дөө. Одоо буцъя дөө. Цүнхээ алдсан юм. Үгүй үгүй. Тэр яах вэ одоо? Хоёр найз нь мөнгийг нөгөө нэг ноолороо самнаад явуулчих. Нөгөө нэг өрөө. Өө, Сая 7900. Тэгвэл чинь утас шал хэрэггүй л боллоо л доо тий. Юу утас? Би чамд харин цагийн ажил хийгээд энэ утсыг авсан юм. Цагийн ажил хийж байгаад. Бас найз нь Ондоогийн дугаар авсан шүү за. Одоо юу хэний дугаараа? Ондоо. Аа, Ондоо. Ондоогийнхоо. Тийм. Тэгээд дээрэс нь 60 ГБ дата аваад хийсэн байгаа шүү. За найз нь. 60? Тийм. Пүйх. Яасан бэ? Дуус. Ил өрөндөө баригдсан, өтөндөө баригдсан тий. Одоо нөгөө сая 7900 дээр энэ утасны мөнгийг тэгээ 60 ГБ датаны мөнгө. Чи оюутан байж яах гэж ийм үнэтэй юм аваад идэв. Үгүй ээ, та хоёр харин буруугаар ойлгоод байна. Үгүй чи өдөр тутамдаа хоол унд ус хэрэглэдэг үсттэй ерөнхий бол чи ч гэсэн хэрэглэдэг үсттэй. Чи ч гэсэн дата хэрэглэдэг үсттэй. Тэгээ дата чинь дуусахаар яах нь вэ? Хэцүү байдаг үсттэй. Тэгээ яах вэ? Та хэд үнэтэй байж магадгүй. Тэгээд 60 ГБ дата чи үнэтэй санагдаж магадгүй л дээ. Гэхдээ Ондоогийн шинэ хэрэглэгч нартай зориулаад үнэгүй дугаар 6000 төгрөгөөр 60 ГБ дата авах эрх бэлэглэж байгаа байхгүй юу да. Аа. Аа. 6000-аар уу? Тийм. 60 ГБ дата. Тийм. Дата дотроо бэлэгтэй бэлэггүй хямдалтай хямдралгүй гэж янз янзын төрөл байгаа. Үгүй. Найзтай нэгийг аваад өгч олоод өгч. Энд нэгийг тий. Тэгээ зүгээр миний найз ондоо цэг юм уу? Ондоо аппликейшн руугаа ороод дугаар авч байгаа байхгүй юу? Дугаар нь үнэгүй. Үнэгүй. Тийм. Гараад ирсэн. Тэгээ чи энэ болгоныг миний төлөө хийж байгаа. Тэр охиныг би олж харсан ёо. Тэр талаас түүнийг анхаарсан. Харц тулгарсан тэр мөчөөс хайрын харцаар Яагаад байгаа юм бэ? Яава. Үгүй ингээд хоёрыг харахаар ингээд хайрын дуу ингээд санаанд орж ирээд байгаа байхгүй. Шууд ингээд аялагдаад байгаа байхгүй юу? Аймар. Айлгах гарч байна. Хаттан хаан баян агааны халаасны зүйзүү яа. Хөөртөн хөрхөн мочиг хайсаар байна. Өнгө даруураас залуу түүнийг хайрлаар байна..